За, агандаа хоёулаа танилцъя, нэрийг нь гэдэг вэ? Гэл. Намайг Ан гэдэг. Аа. Намайг Голт гэдэг. Намайг Им Үнэрлам гэдэг. За, агаан дүү, ээж нь ямар ажил хийдэг вэ? Бизнес. Бизнест ажилладаг юм уу? Бизнест юу хийдэг? Ажил хийдэг. Агаан дүү, том болоод ямар мэргэжилтэй болмоор байна? Онгоц Күгэлтэн батай. Пуужин. Нисгэгч. Би өөр улсад явмаар болохоор. Би мэргэжилтэй болохгүй сагсчин болно. Сансрын нисгэгч. Сансрын нисгэгч юм уу? Сансрын нисгэгч юу нь гоё юм? Сансрын нисгэгч нь үү? Өөрөө сансрыг ажиглана. Мэд сансарт нисэх ямар ч зэн аймар гоё. Чи миний оронд онгоц болоод чадах уу? Чадна. Онгоцны хамгийн ард суугаад. А, хамгийн арын суудлаас уу? Хамгийн урд талын суудлаас нь барьдаг юм уу? Үгүй, хамгийн ар талын суудал хоёр суудалтай. Яг аль улс руу явмаар байна? Хонконг. Хонконг амьдралдаа ганц ч удаа явж үзээгүй болохоор. Би Америкийн Лос Анжелес хот руу явмаар байна. Ээж нь энд байна уу? Ээж нь хаана байна? Өөр ямар улс руу явмаар байна? Хаана ч хамаагүй дээ. Тэр нисгэгч байдаг хэсэгт нь яагаад тийм зөндөө олон товчлуур байдаг юм бол? Буух бас дээш нис бас хойшоо ухраад юм уу, тийм олон төслөө. Бас аюулын төсөл. За. Мундаг нисгэгч болоорой за. За. Сайн сагсчин болоорой ах даа, за. За, баярлалаа. Баяртай.